Усгий хурлын 2024-28 оны стратеги төлөвлөгөөг батлах ажлын хэсгийг бид байгуулсан өгсөн хугацаанд бас ажлын хэсгийн хурлыг цохион байгууллаад дараагийн шатныг бас улс төрийн намуудын бүлгийн хурлаараас орд хэлцүүлэхийг шийдлээ. За энэ удагийн парламент бол 126 гишүүнтэй таван намын төлөөлөлөөс бүрдсэн за мэрэгжлийн олон салбарын төлөөлөлөөс бүрдсэн бас юм онцлог улсын хурл бүрдсэн баа. За энэ хүрээнд ялангуяа энэ улсын хурл хүний эрхийг дэдэлсэн, олон урвалч үйлчлэгийг дэмжсэн, олон нийтийн оролцоог илүүдсэн, хангасн, техниг технологи шинжлэх ухаанд илээх юм үндэсэлсэн улсын хурл байхад онцгой хадалбаа бодлогоч ажиллах стратеги төлөвлөлхөйг боловсрууллаа. Бид өнгөрсөн хугацаанд бас 800 га ордуу төрийн байгууллагууд, төрийн байгууллагууд, эрдэмтэн судлаачдын төлөөллийн дунд энэ хэлцүүлгийг зохион байгууллаа. Дараагийн шатанд бид нлсийн хуралдах улс төрийн намуудын бүлгүүдэд бас орж танилцуулахар бид төлөвлөж байгаа. Зэнгэснэр нлсийн хураллын стратеги төлөвлөгөөг бид эхтүүх удаагийн парламентын хураанд 3 удаага батлах гэж байна гэсэн үг гээд Зарим улс орнд бол стратеги төлөвлөгөө оо да парламентн бүр догтсон олон жилийн түүхтэй парламент бол хайсан гоо да оо баг байдаг. За манай улсын хувьд бол бид бас 9 төг хут байгаа. За шинэ үндсэн хуулийн хүрээн 126 гшин. Тэгээд шинэ парламентийн хүрээнд бид нэр шинэ үн стратеги төлөвлөгөөгөр илүүх оо ажил хэрэгж байдлаар ажиллахаар төлөвлөж байгаа.